Welcome. Сайн байцгаана уу хүнд үзэгчтэй. Өнөөдөр ороо де факто нэвтрүүлгийн зочноор Дээрхийн гигантийн 14 дүгээр Далай лам Данзан Жамс оролцож байна. Дээрхийн гигийн 14 дүгээр Далай лам Данзан Жамс 1935 оны 7-р сарын 6-нд мэдлжээ. Төвдийн зүүнхай тэсгийн таксерт мужийн амдо гэдэг жижиг тосгонд нэгэн тариачны гэр бүлд мэндэлсэн Лама Дондуф нэртэй хоёр настай хүүг 13-р Далай лам Төвдөн Гяцугийн хойд дүрээр тодруулан өргөмжилжээ. Харин Далай лам гэдэг Монгол нэрийг 1578 онд Төмөдийн Алтан хаан анх өгч. Дээрхийн гигантийн Далай лам нь Төвд болон монголчуудын дунд амьд бурхан хэмээн 400 гаруй жилийн туршид дээдлэгдэн ирсэн түүхтэй. 14-р Далай лам Данзан Жамс бүхэл амьдралаа бусдыг гэгээрүүлэх, сургах, сайн үйлийг түгээн дэлгэрүүлэх үүс гэж өөрийн хувийн жаргалаа умардан бусдын сайн сайхны төлөө явж байгаа хүн юм. Хамгийн чухал нь түүний хийж хэлж үзүүлсэн нь дандаа энх тайван, эв найрамдлыг тунхагласан байдаг. Дээрхийн гигантийн Төвдийн эрх чөлөөний хүч хэрэглэхгүй тэмцлийнхээ төлөө 1989 онд Нобелийн энх тайвны шагнал авчээ. Ямар ч их төрмгөлөл байсан хүч үл хэрэглэх бодлогыг л тууштай баримтладаг хүн юм. Дээрхийн гигийн 6 төвийн 62 гаруй улсаар аялж, олон ерөнхийлөгч, ерөнхий сайд, хан хатадтай уулзаж байжээ. Мөн тэрээр төрөл бүрийн шашны тэргүүд алдартай эрдэмтэдтэй уулзаж, яриа хөөрөө өрнүүлж байсан юм. 1959 оноос хойш түүнийг энх тайвныг бусдад түгээж байгаад нь шашин хоорондын ойлголцол бий болгож хүч хэргэлдэггүй үзэл баримтлал мөн дэлхийн нийтийн өмнө өөрөг хариуцлага хүлээж энергийн нинжин сэтгэл гаргасныхын төлөө 80-аад шагнал өргөмжлөл гардуулсан байна. Дээрхийн гигийн 14-р Далай лам 72 гаруй ном тойровжээ. Тэр өөрийгөө энгийн нэгэн буддын лам гэдгээ. You have on charging. Та өөрийн гэсэн чойжинтэй гэсэн. Чойжин. Чойжун. Чойжун. Чойжун уу? Гэхдээ буддистууд бид чойжунд тийм ч их аж холбогдол өгдөггүй. Энийг орон нутгийн сахиус гэж ойлгож болно. Будда Дарма Санга. Чойжун. Чойжун бурхан, ном, ховор гэсэн гурван эрдний тоонд багтдаггүй. Энэ бол лам хуургаас хамаагүй өргөн цар хүрээтэй ойлголт. Бурхан, ном, ховор гэдэг нь гурван өөр хэлбэрч гисэн агуулга нэг. Чойшинд хайр сэтгэл, уур хилэн, бардам цан, атааж өтөө гэд хүмүүнд байдаг бүхий л сэтгэлийн илэрхийлэл бий. Бурхны шашинтнууд бурхан, ном, ховор гурвыг орчлын ертөнциос чөлөөлөгдсөн учраас шүтдэг. Чойшун бол чөлөөлөгддөг. Шүгдэн гэж яг юу гэсэн үг юм бэ? Шүгдэн үү? Шүгдэн бол сайн муугаар хэлүүлсэн их эргэлзээтэй сэхүүс. Тав дугаар Далай ламын үед бий болсон 400 жилийн настай ойлголт. Дөл ба Данзан гэдэг нэгэн лам буруу ерөөл 50 мөргөж залбирснаас болж өөрөө чөтгөр буюу шүгдэн болж хөрсөн гэдэг юм. Тав дугаар Далай лам шүгдэнг маш аюултай хүн өлтөө чөтгөр гэж хэлсэн байдаг. Та сая буруу ерөөл залбирлаас болсон гэж хэллээ. Тэгэхээр буруу ерөөчүүдэд залбирвал хүнд өөрт нь муугаар нөлөөлдөг гэж ойлгож болох уу? Тэглгүй яхав. Жишээ нь хүн ямар нэгэн сайн үйл хийгээд би сайн үйл хийсэн юм чинь одоо ариусна, буянтан болно гэж залбирвал буруутаж байгаа нь тэр.
Ингэж залбирах их хортой. Нэг удаа би өөрөөж гисэн ийм бодолтой залбирч байсан тохиолдол би. Ингэж залбирснаар би өмнөх Далай Ламараа гутаасан гэж хэлж болно. Нэмэрхүү бодол дээр залбирх нь маш хортой гэж 5 дугаар Далай Лам онцгойлон анхааруулсан байдаг юм шүү дээ. Ингэж залбирч мөргөл үлдхийг 13 дугаар Далай Ламч гэсэн хоригдсан. Миний залуу үеийн маань багш нарын нэг ингэж залбирдаг байсан гэж дуулддаг байлаа. Гэхдээ тэр амд нөхрийн хуваар бусдын төлөө гэсэн сэтгэлтэй залбирдаг байснаас би аврын хамгаалагч болый гэж бодож залбирч байгаагүй. So I also then follow him. In spite of my 1951-с 1970 он хүртэл би тэрний жишгийг дагаж мөргөл үлддэг байсан ч гэлээ. Дээгүүр зиндааны багш нар маань дэрнээс их зайгаа барьдаг байсан болохоор шашны үүх түүхийг судалж эхэлсэн. Мингэж судалсны түнд буруу бодол тээж залбирч болохгүй юмаа гэдгийг ойлгосон. Бас нэг зүйл гэвэл 1-5 дугаар Далай Ламууд бас 13 дугаар Далай Лам шашны альва хэсэг бүлэгт ялгахгүй залбирдаг байсан. Тэдний нэгэн адил маш олон гэгээрсэн хувиргууд альва бүлэгт хамрагддаггүй байж. Гэхдээ өөр бүлэгт хамаарахын төлөө залбирдаг багштар байсан. Тэдний хувьд тухайн урсгалаа шүтсэн бол өөр урсгалын аль нэг элементэд татагдчих болохгүй гэдэг. Жишээ нь Нэмүү шашинтай гэр бүл төрсөн мөртлөө Гэлубэ бурхныг шүтсэн бол эргэж Нэмүүтэй холбогдох ёсгүй гэж заадаг. Өмнө нь төвдөд бурхны шашны маш олон урсгал сект байсан болохоор хэрвэл тэмцэл зодон цохон их гардаг байсан. Яг өнөөгийн шийд сүнит муслимуудын зөрчил шиг. Сектерээ талцаж хуваагдж байгаад ширүүн тэмцэл өрнүүлдэг байж. Энэ их буруу зүйл. Гэлүү, Нэмүү, Саж, гүч урсгал, Цөм, Буддад итгэдэг. Тэгэхээр урсгалаараа хуваагдаж сүсэглэж бишрэх гэдэг их буруу зүйл. Дээр хингэгэн тэмэн. Би зүгээр мах цуснаас бүтсэн игэл хүний хуваар танаас нэг зүйл асуух гэсэн юм. Амьдралын үн цэнэ гэж чухам юг хэлдэг юм бэ? Аз жаргал гэдэг бол амьдралын үн цэнэ гэж би ойлгодог. Тэгж сургадаг. Жаргалтай амьдрахыг хэлж байгаа юм уу? Тийм ээ. Хүн өрсөлдөгчөө дарж альваа залхаа арга чарга хэрэглэн арай гэж сонсондоо хөрвөл энэ бол зуурдын жаргал. Насан туршийн жаргал явж биш. Харин хүнд тусламж хэрэгтэй бол бусдынхаа төлөө зүтгэж чадвал бусдынхаа ядаж хорлохгүй байж чадвал аз жаргалтай амьдралд хүрэх боломж нээгддэг. Ингэж амьдарч чадвал насны эцэст би аль байдгаараа хүнд тусалж явлаа.
утга учиртай амьдарч чадлаа гэсэн бодол төрж хүн үгээр хэлхийн аргагүй аз жаргалтай болдог. According my own capacity, I done. Харин хөрөнгө мөнгө алдар нэрийн төлөө энэ насаа хилээсэн хүнд насны эцэст эргэж дурсах юу ч үлдээгүй байдаг. Тэр их алт мөнгө алт эрдэнэс эрх мэдэл тэрнийг үглээс мулталж чаддгүй юм шүү дээ. Харамсалтай нь манай оронд эрх мэдэлтнүүд зөвхөн өөрийнхөө сайн сайхны төлөө зүтгэдэг. Үр дүнд нь авилга гаарсан. Энэ мэд байдлыг хэрхэн зогсоох талаар таны бодол юу вэ? Авилга гэдэг дэлхийн нийтийг амарсан хор тавдар болчиход байна. Энтхэг хятад гээд олон чуранд энэ асуудал газар авчихад байгаа. Харин жижиг орнуудад авилгын асуудал хаач ч гайгүй байдаг болов. Ард иргэдэд боловсралтай, эрүүл нийгэмтэй, зохих хуулийн засаглалтай, хараат бус шүүхтэй, хамгийн гол нь чөлөөт хэвлэл мэдээллийн хэрэгсэлтэй байж л авилгыг таслан зогсоож чадна шүү дээ. Буруутай, булхаатай бүхэн нуугдмал байдаг. Энийг илчилж олон нийтэд мэдээлэх хэрэгтэй. Ингэж байж л бүх зүйл голдролд ордог. Бас эрх чөлөөг хизээж мартаж болохгүй. Зөвхөн эрх чөлөөтэй нийгэмд дээр хэлсэн зүйлс хэрэгжих боломжтой. Гэхдээ эрх чөлөөг буруугаар ашиглаж болохгүй. Чөлөөт хэвлэл мэдээлэлтэй хараат бус шүүх засаглалтай байх нь хамгийн чухал байдаг. Монголчууд бидний дунд төлөв даруй байж чаддаггүй. Их онц хорох дуртай, эдийн шуналтай олон хүн байна. Харин энэ орны хүмүүс мөн танай ламнар маш даруй, их төлөв төшөө улс юм. Даруй зан ер нь хэр чухал зан чанар вэ? Маш чухал зан чанар. Хүн даруй байх нь угаасаа өөрт нь маш хэрэгтэй. Би хүмүүстэй уулзахдаа далай ламын хуваар биш. Дэлхий дээрх 7 тэрбум хүний нэгэн хуваар уулзаж ярилцахыг хичээдэг. Би тэднийг ахыгч дүүгээс минь өөрцгүй эгэл хүн гэж хардаг. Хүмүүс ч намайг өөрсдөөс нь ялгаагүй хүн гэж хараасай гэж боддог. Бид цөмөрөө л хүмүүний дүрийг олж төрөгсөд. Хэрвээ би өөрийгөө бэ далаалан бүхнээс дээгүр гэж бодож эхэлбэл тун ганцаардсан гунигтай нэгэн болж хувирна шүү дээ. Олон мянган сүсэгтэн өмнө тань залбирч таны хараадал бүхийж залбираад байхад та яаж ийм байр суурьнаас хандж чаддгаа тайлбарлаж, та өөрийгөө яагаад заавал эгэл хүмүүний нэг гэж харддаг юм бэ? Далаалмч гэсэн хүн шүү дээ. Бид дандаа анх тагч төвшөндөө бууж байх ёстой. Тэнд энэ дэлхийн 7 тэрбум хүн яг адилхан хүмүүс, ямар ч ялгаагүй. Харин дараачийн төвшөнд ялгаа нь асар их. Арьс өнг, сүсэг бишрэл, баян ядуу гэнгээл. Монголчууд сая хүн амтай билүү? 3 сая. Энэ 3 сая хүн сүсэгтэй, сүсэггүй, буддист, христ, муслим, баян ядуу, ухаантай, даруу гээд хоорондоо харилцсан адилгүй. Тиймээс энэ 3 сая хүн болгонд байдаг зүйлийг харах хэрэгтэй юм. Шашин шүтлэг, яс үндэсгэлгүйгээр цөмөрөө л оюун ухаантай хүмүүс гэдгийг санах ёстой. Хүнийг хүн гэж харж чадвал ямар ч ялгаа байдгүй юм шүү дээ.
that's a source of problem. So if we go deeper level, human level. Өөрөөр хэлбэл би 7 тэрбум хүн цөмөөрөө ямар ч ялгаагүй хүн л гэж хэлэх гээд байгаа юм. Бид 7 тэрбум уу нэгдмэл байх хэрэгтэй. Би чухамдаа энэ игэл аминчлан захимаар байна. Яаж гэсэн тэдний нэг. Ингэж бодож байж л би олон найс нөхдтэй болж ирсэн. Хэрвээ би бол гэгэрсэн далайлам зөвхөн ариун сентидэл залрах ёстой гэгэнтэн гэж бодвол төлийн ганцаардмал амтэн болох байсан юм шүү дээ. Бүх насны хүмүүсийн боловсролын талаар та юу гэж боддог вэ? Таныг боловсролдоо маш анхаардаг гэдгийг таны ярилцлагуудаас би үргэлж харддаг. Боловсрол зөвхөн хүүхдүүдэд хэрэгтэй зүйл биш. Бүх насны хүнд хэрэгтэй. Та энэ талаар өөр юм бодлоо хуваалцаач. Боловсрол гэж мэдлэгээ гүнзгийрүүлэхийг хэлнэ гэж би хувьдаа боддог. 13 дугаар зууны үед амьдарч байсан төвдийн нэгэн их багш хүн өхөн өхтлээ суралцдаг а гэж хэлсэн байдаг. Боловсролыг гэгэрэл гэж хэлж болох уу? Хүн ер нь яаж гэгэрэл төрдөг юм бол? Боловсрол болон гэгэрэл ялгааг та хэлж өгөхгүй юу? Гэгэрэлийг янз бүрээр ойлгож болно. Боловсролтой хүнийг боловсролгүй хүнээс илүү гэгэрсэн гэж ойлгож болно. Шинжлэх ухааны салбарт эрдэмтдийг гэгэрсэн хүн гэж хэлж болох бол оюун бодол бодрол бясалгалын хувьд буддаг гэгэрсэн хүн гэдэг. Тэгэхээр гэгэрэл гэдэг бол гүнзгийрсэн мэдлэг боловсролыг хэлж байгаа юм. Будда as an enlightened person, that is something very deeper level. I see. I have some Монгол орнд их түгээмэл байдаг нэг зан үйлтэй холбоотой асуулт танаас асуух гэсэн юм. Хүн нас барахад монголчууд лам дээр очиж хойдхыг уншуулдаг. Лама талигачийн алтан хайрцгийг нээгээд бүрлээчийг зурсан зураг төөргөөсөө тийм хугацаагаар урт насалж эсвэл богино насалж гэж хэлдэг. Энийг юу гэж ойлгох вэ? Хэрвээ хүнийг хугацаанаасаа илүү эсвэл дутуу насалж гэж хэлж болдго юм бол ягаад заавал нас барсныхан дараа хэлдэг юм бэ? Амьд байхад нь хэлж болдго юм. Тухайн ламаас нас уусан дээр юм байна. Би мэдэхгүй юм. Та энэ зан үйлийн талаар мэдэхгүй гэж үү? Мэдэхгүй ээ. Зурхаа ажтал тиймэрхүү үйл хийдэг үз. Би зурхаа ухааныг хүнддэгч айхтар эдэгдэг хүн. The culture of astrology, but I do not believe much. Бурхны шашныг төвд хил дээр заадаг болохоор төвд хүмүүс төвгөө ойлгодог. Харин Монголд тиймгүй. Яг юу зааж байгааг төвд хэл мэддэггүй бол энгийн иргэд ойлгож чаддаггүй. Тиймээс бурхны шашны сургаалыг монгол хэл дээр заавал зүгээр биш үү? Энэ талаар таны бодол? Тийм ээ. Хэлний асуудал яалтчгүй. Тулгарч байгаа асуудлуудын нэг шүү дээ. Which now common people do not Бурхны шашны сургаалыг монгол хэлний хөрвүүлэг дээр. Бид 10 жилийн өмнөөс Бурхан багшийн сургаал болох Ганжуур Данжуурын 300 гаруй бодисуудрыг англич төрүүлжүүлэх ажлыг эхэлсэн. Үндсэн 3 хэсэг тавасан. Шинжлэх ухаан, гүн ухаан, мөн шашны тухай сургаалууд. 300 volumes.
шинжлэх ухаан бол юу нэрсэл түгээмэл ухаан хааж адилхан so the science ганжуур данжуурдах хүмүүний оюун ухаан бие махбодын талаар үг үсэн бодийг бид шинжлэх ухааны төрөлд багтааж шашны бус боловсролын салбарт ашиглаж болох хэсгүүдийг түүж англисан. The first part, your science. So that now some. Арваад жилийн өмнө Америкийн хэсэг эрдэмтэд энэ судраас уншиж мэдсэн зүйлээ туршиж хүртэл үзсэн байдаг. Which can be fit in secular education field. Өрдүн маш сайн гарсан. They already carry some experiments. Өнөөдөр very good research. Мэдхэг дэх төвд дөрөв гүстийн сургуульд буддын шашны шинжлэх ухааны хэсгийг хичээл болгон зааж байгаа. About the Buddhist science. So that I think Гурхны шашин нөлөөтэй байдгийн хувьд Монголд ч гэсэн ийм туршилт төсөл амжилттай хэрэгжих байх. Буддын шашин шүтдэг, эс шүтдэг, эсвэл өөр шүтлэгтэй хүмүүс Гурхны шашинтах шашны бус шинжлэх ухааны тайлбаруудыг сурч ойлгоход ямар ч асуудалгүй. So these I feel мөн хүн өөрийнхөө дотоод сэтгэлээ амар байлгахад бас суралцж болно. Хүний дотор нь амар амгаланг устгахч хүч нь бас байдгийг ойлгоно. Харин энэ тэрхүү сүйтгэгч хүчийг барьж сэтгэл хөдлөлийг дард сурахын тулд хүн мэдлэг боловсролтой сэтгэлээ хянч чаддаг байх ёстой. Эдсийн бүлэгт энэ бол хойд төрийн тухай биш. Нирванагийн тухай биш. Ердөө эрүүл сарвал, сэргэлэн цовоо, аз жаргалтай амьдрах тухай заасан ухаан юм. Одоо энэ миний сүүлийн асуулт. Та Монгол сүсэгтэн олондоо хандаж юу захиж хэлэх вэ? Бэ Бурхны шашинтнуудтай Төвд, Монгол, Хятад, Япон, Солонгосын хүн бүрд хандаж бид бүгд 21-р зууны буддистууд байх ёстой гэж хэлдэг. Сохроор шүтэж биширэх биш. Буддын шашин гэсэн цогц системийг бүхэлд нь ухаж ойлгосон тийм сүсгтнүүд болъё гэж захимаар байна. Хуучин шигээ учир утгыг нь ойлгоогүй зүгээр л буддаг шүтдэг гэж ярьж явдаг үе өнгөрч байна. 21-р зууны сүсгтнүүд бид байнга өөрсдийгөө боловсруулж сурч боловсрохдоо тогтмол анхаарах хэрэгтэй. Монголын ихэр ахан дүүстэй далай гэж Монгол нэртэй хөвд энийг л захих байна. Далай гэж юу гэсэн үг юм бэ гэж надаас асуухаар бэ энэ бол Монгол үг шүү гэдэг. Та нар эрхчлөөтэй улс. Мөн танай улсын эдийн засаг хангалттай хөгжиж байна. Мэдээж хэрэг хүндрэлтэй асуудлууд байлгүй л яхав. Гэхдээ ерөнхийдөө хөгжиж байна гэж би харж байгаа. Тиймээс танай орны өмнө сайн сайхан ирээдүй байгаа. Гэхдээ хөгжил цэцгэлтийг зөвхөн материаллык талаас нь харах бас дотоод сэтгэлтэйгээ холбож ойлгож хөгжүүлэх ёстой. Тэгсэн цагт монголчууд үнэхээр аз жаргалтай ард түмэн байж чадна. Танд маш их баярлалаа. Дээрхэн гигантэй минь. Баярлалаа. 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 I always telling people.
You're on.